өдрийн хашаанда хаус барих заяа амны орон сууц барих заяа энэ чиглэлдөө энэ зээлийн хөлтэмжүүдийг бол нэлээд нэмэх зайлшгүй юм шаардлага байна. Хөрөнгөний иргэдэд чиглэсэн цогц бодлого цогц шийдлийг мөрийн хөтөлбөртөө тусгаж мөрөндөө сайхан амьдрах боломжийг бүрдүүлнэ. Хүчтэй гурван төшөлтөө ахин дэвшүүлье. Өөр өвлүүлэхгүй өв өвлүүлдэг нэг ийм л улс орн болоод бид зорж байгаа. Амар нутгийнхаа хөгжлийн төлөө хүчээ нэгтгэе.